Хүмүүс миний Facebook хаяг, Twitter-ийн хаягаар дамжуулж надтай холбоотой байдаг. Мөн одоо Twitter, Facebook-ийн мессежээр дамжуулаад өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлдэг. Тодорхой асуудлууд дээр одоо хариулт өгөхийг хүсдэг. Ийм одоо тодорхой мессежүүд явуулдаг, тайлбар өгөхийг хүсдэг ийм зүйлүүд байгаа. Ер нь сүүлийн үед Facebook, Twitter-ийн орчинд явагдаж байгаа энэ бүтээлч хэлэлцүүлгийг би үүдээ дэмжиж байгаа. Тэр сангуудын одоо хөрөнгө зарцуулалттай холбогдсон ийм зүйлүүд дээр хүмүүс нэлээд идэвхтэй ингэж ярьж байгаа. 27 орчим сан байдаг гэж ингэж ярьдаг. Ер нь харахад бол сайд нар бүхэн сантаа шахуул харагдаад байгаа юм. За дээрэс нь мэдээж дарга бүхэн төсөвтэй байгаа. Тэгэхээр ер нь одоо энэ бүхнийг ил болгох, тайлгнахыг шаардах юм одоо шаардлага бий болжээ. Хүмүүс үзэл бодлоо илэрхийлэхийн эрх чөлөө бол монголчуудын сүүлийн жилүүд олж авсан хамгийн чухал эрх чөлөө. Гэхдээ хүмүүс үзэл бодлоо илэрхийлээд тодорхой одоо дэвшил гарахгүй болвол энэ бас хоосон зүйл болж хувирах гэдэг. Тийм учраас энэ дээр тодорхой дэвшил гаргахын тулд улсын их хурл засгийн газрын зүгээс маш тодорхой шийдвэрүүд гарах ёстой. Би хөвдөө тэр олон сангуудын тэр 27 сан гэдэг байгаа. Тэр сангуудын үйл ажиллагааг тэр одоо мөнгөн гүйлгээг царцах ёстой. Маш тодорхой өдөр зарлал 11 сарын 10-наас эхлэн царцааж байна ч гэдэг юм уу. 15-наас эхлэн царцаалаа гээл. Тэгээд тэр сан үйл ажиллагаа явуулсан үеэс нь эхлээд бүх үйлдэл, бүх шийдвэр тэр мөнгөн гүйлгээ зарцуулалт, иргэн төлөлтийн тэр байдлыг бүгдийн шилэн болгох хэрэгтэй. Бүгдийн ил тод болгох ёстой. Эндээс л ажил эхэлнэ. Одоо зөвхөн нэг сан юм уу, нэг хоёр одоо сангийн сан тоорч яриад байна. Тэр цаана зөндөө олон зүйлүүд байна. Тэгээ би түрүүн хэлсэн дарга бүхэн төсөвтэй байна. Мэдээж шилэн дансны хуулиар энэ бүхнийг тодорхой хугацаанд 7 хоног бүр 72 цагийн дотор гаргасан шийдвэрээ ил тод мэдээлэх вебсайтн дээр тавих юм үүрэгтэй хариуцлага хүлээх ёстой. Үүнийг бол шаардах одоо ийм шаардлага байгаа. Энэ дээр хяналт тавьдаг бүр төрийн байгууллага бий, аудитын газар гэдээ байж байгаа. Энэ аудитын газар шилэн данс 2 бол ихэр явах ёстой. Тэгээд аудитын газар нь үргэлж тэр байгууллагуудад одоо сануулж олон нийтэд мэдээлж явах ёстой. Энэ ажил ер нь хийгдэж харагдахгүй байгаад байна. Тэгэхээр энэ бүх ажил, энэ чиглэлийн одоо тодорхой нэг сэдлийг иргэд хөндөөд, олоод, гаргаад, мэдрээд гаргаад ирлээ. Би хувьд иргэд дээр үнэхээр бахархаж байгаа. Ийм зүйл болж илээ гэдгийг энэ бол жижиг зүйл гэж ингэж хаяагүй. Тэр жижиг зүйл дотор явж байгаа том муухай юмыг иргэд олж харсан байхгүй. Тэгээ түүнийг олж харж чадж जैन, түүнийг жигшж जैन, энэ тухай хэлэлцүүлэг хийж जैन гэдэг бол гайхамшигтай зүйл дээ. Тэгэхээр энэ үйл ажиллагааг царцаагаал мораториум тогтоогоол цаашаа явах хэрэгтэй. Ашигт малтмлын лиценз гээл шуугдаг байсан тэр үед чаджил байсан шүү дээ. Тэгэхээр төр засаг шийдвэр гаргая гэвэл одоо л гаргадаг цаг. Ягаад гэвэл иргэд мэдсэн байна. Тэр удирдлагад арга нар цочирдож байна. Хэрвээ иргэд мэдээгүй, шуугаагүй, ойлгоогүй байгаа үед шийдвэр гаргахаар тэр шийдвэр бол хэрэгжилтэн сайн явж өгдөг. Одоо бол хүмүүс энэний ч хойноос нэхэл хатуутай явна л да. Одоо гаргасан шийдвэрийн хэрэгжилт бол би бол баталгаатай сайн болно гэж бодож байгаа. Тэгэхээр үнэхээр төр засгийн сургамж авж байгаа албан тушаалтнууд сургамж авчил байгаа бол шийдвэр гаргах ёстой. Төрийн сургамж бол шийдвэрээр тодорхойлогддог. Төрийн сургамж бол шийдвэрээр илэрдэг. Тийм учраас энэ сургамж авсныгаа ард иргэддээ бол одоо харуулах юм цаг болжээ гэж ингэж бодож байгаа. Ер нь хамгийн гол нь энэ байдлыг шуугаад өнгөрөх биш, мэдээд өнгөрөх биш, үүнийг бүрэн засах хэрэгтэй. Дахиад дараачийн нэг хэсэг нь дараа ээлжийнхэн ирээл дахиад нөгөө сангууд дээр суугаад дахиад одоо идэж уудаг тэр буруу гараар ард түмний хөрөнгийг зарцуулдаг тийм юмыг дахиж гаргаж болохгүй. Хамгийн гол нь энэ одоо цоорхоог энэ байгаа байдлыг яаж бөглөх вэ? Эндээс яаж сургамж авч цаашаа дахин гаргуулахгүй төлөө ажиллах вэ гэдэг ийм асуудал байгаа. Энэ дээр би хувьдаа нэг хоёр чиглэлийг эрхэмлэх ёстой. Нэгдүгээрт энэ сангуудын бүх үйл ажиллагаа хуулиар ил тод болох ёстой. Ийм хуулийг өнөөдөр хууль санаачлах эрхтэй хүмүүс, их хурлын гишүүд, тэр засгийн газар тэд одоо санаачлаад оруулаад одоо хэлэлцүүлж явах ёстой. Тэр шилэн дансны хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй, улам сайжруулах хэрэгтэй. Улам хариуцлагыг яг сайд нэг үрээр нь, сан нэг үрээр нь тодорхой болгож өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр ил тод байдал тэр шилэн байх бол хамгийн чухал ийм зүйл.
Тэгээд үүнийг дагуулад тэр хариуцлагын тодорхой заалтууд. За ингэж хийж чадаад тэгээд үүнийг хэрэгжүүлэх юм бол эндээс бид бол сургамж авлаа. Энэ хэлэлцүүлэг, энэ одоо хоорондын энэ яриа бас энэ хүндрэлтэй байдлаас харин монголчууд хожиж гарлаа гэдэг ийм зүйл рүү л явна. Тэгэхээр одоо хуулийн төслөө хэлцдэг, шийдвэр гаргадаг ийм цаг болсон гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Энэ дээр зүгээр бас нэг болгоомжлол бий. Үүгээр дамжуулаад янз бүрийн албан тушаалтай улсууд иргэдийн мэдэх эрх рүү, иргэдийн мэдээлэх эрх рүү, иргэдийн хардах эрх рүү халдах, түүнийг ямар нэгэн байдлаар хязгаарлах гэсэн ийм оролдлого ерөөсөө гарч болохгүй. Тэгэхээр шилэн байна гэдэг бол эхлээд иргэдийн мэдэх эрхийг хүндэтгэх гэсэн үг байхгүй. Иргэдийн тэр мэдээлэх эрхийг хүндэтгэх, иргэдийн хардах эрхийг хүндэтгэх, иргэдийн тэр нэгдэж үзэл бодлоо илэрхийлэх, өөр бухимдлаа илэрхийлэх эрхийг хүндэтгэх гэсэн үг шүү. Энэ бол төрийн зүгээс шилэн байна гэдэг бол тэр иргэдийн эрхэнд хандсан төрийн хүлээдэг ёс зүйн үүрэг байна. Магадгүй энэ үүргийг ч гэсэн одоо бид нар хуулийн тусгаж өгөх ийм шаардлага болсон байхаа гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр одоо л энэ хувьсгалын тохироо бүрдэж байгаа. Өмнө нь яриад энэ тухай хийх гэж оролдоод сайн явдггүй, тэгээд хүмүүс мэддэггүй юм байсан бол одоо хийхэд бол болсон гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр одоо хариуцлагын тухай их л яригдж байна л да. Манайд нэг хоёр хариуцлага ерөөсөө хуульчлагдаагүй хийгдээгүй байж байгаа. Уг нь хуулийн төсөл нь байгаа. Ёс зүйн хариуцлагын асуудал. Ёс зүйн хариуцлага гэдэг бол тэр одоо хийсэн алдаагаа хүлээж байгааг илэрхийлдэг. Нөгөө талаас гэмшиж байгаагаа илэрхийлдэг. Ийм зүйл шүү дээ. Тэгэхээр ёс зүйн хариуцлага бол гэмшихэд оршдог. Тэгээд тэр алдаагаа би давтахгүй гэж илэрхийлж байгаа. Ёс зүйн хариуцлага гэдэг. Хэрвээ тэр алдаагаа давтах юм бол улс төрийн хариуцлага болоод орчдөг. Улс төрийн хариуцлага гэдэг бол тухайн албан тушаалаас салахыг гэлж байгаа. Тухайн албан тушаалаас чөлөөлөгдөх. Тэгээд дээрэс нь улс төрийн хариуцлагыг үргэлжлүүлэн хүлээнэ гэдэг бол тэр албан тушаалд эргэж ирэх. Ер нь улс төрийн одоо төвшөнд алба хаших. Тэр эрхээ хязгаарлуулахаас улс төрийн хариуцлага эхэлдэг шүү дээ. Тэгэхээр үүнийг маш хурдан хуульчилж өгөх хэрэгтэй. Тэгээд албан тушаалтан бүхэн дээр энэ хуулийг бид нар мөрдөх хэрэгтэй, үүнийг иргэд шаардах ёстой болж байгаа. Тэгэхээр ингэж л одоо ажил явна. Мэдээж хуулийн хариуцлага гэх юм бол иргэний эрхээ хязгаарлуулахаас эхэлдэг ийм зүйл байна. Би зүгээр энд нэг зүйл хэлэхэд хизээч дарга нар сайн дураараа хариуцлагатай болдоггүй. Тэд нарыг ичээх ёстой, тэд нарыг шахах ёстой, тэр муу гიშгсэн үйлдэл алхмыг илчлэх ёстой, түүнийг ард эргэж жигшдэг байх ёстой. Дарга нар хэдийд хариуцлагатай болж эхэлдэг вэ гэхээр нөгөө суудал нь ганхаад ирвэл. Нөгөө улс төрөөр дамжиж одоо зүү бус хийдэг тэр асуудал нь мэдэгдээд олон түмэн нийтдээ жигшээд ирвэл нэг хариуцлагын тухай ярьж эхэлдэг. Гэхдээ ярих бол ерөөсөө бүгд л ярьдаг шүү дээ. Тийм учраас ярих бол үйлдэл биш. Дарга нар шийдвэр гаргах ёстой. Шийдвэр гаргадаг байгууллага тэр шийдвэрээ гаргах л ёстой. Шийдвэр гаргах гэж л тэр байгууллагууд байгаа. Энэнийг бол одоо хамгийн сайн ойлгох ёстой гэж би хөвдө бодож байгаа. Тэгээд энэ хүмүүсийн шүүмжлэл, хүмүүсийн одоо ярьж хэлдэг, асуудал тодруулахыг хэлдэг бас нэг зүйл бол энэ АСЕМ-ийн үйл ажиллагаатай холбогдсон асуудлаар над руу их хандж байгаа. Тэгэхээр энэ дээр бас тодорхой мэдээлэл өгөх нь зөв байх гэж би хөвдө бодож байна. Ер нь иргэдч гэсэн энэ дээрээ тайлбар өгөөч. Хэвлэлийн одоо хэвлэл мэдээллийнхэн ч гэсэн надаас ярилцлага авъя гэж ханддаг л да тодорхой асуудлуудаар. Тэгээд ингээд ийм зүйл гарлаа, ийм зүйл байна гэдээ ингээд яриад байна. Энэ дээр ягаад нэг ийм одоо тодруулах өгч болдгоо юм. Залруулах хэрвээ худлаа бол залруулах хэлж болдгоо юм бэ гэж бүрийн бухимд хандлагатай байдаг. Тийм учраас үнэхээр зарим нэг зүйл дээр залруулах хийж хэлж ярих нь бол зөв байхаа гэж ингэж бодож байгаа. Ер нь энэ 2016 онд болсон Аз Европын дээд хэмжээний уулзалт гэж Монголд болсон. Тэгээд энэ уулзалт өөрөө Монголд болсон энэ уулзалт өөрөө их тийм онцлогтой уулзалт байсан. АСЕМ Аз Европын дээд хэмжээний уулзалт их л зохион байгуулагдсны 20 жилийн ойн ийм уулзалт байсан. Тэгэхээр 20 жилийн ажлаа энэ одоо Монголд, Улаанбаатарт, Монгол улсын нийслэлд дүгнэх ийм уулзалт байна. Тэгэхээр энэ бол зүгээр нэг жирийн биш, ээлжид биш тийм уулзалт байсан гэдгийг бол энд
дүгнж хэлэх ёстой. Хоёрдугаарт ASEM-ийн үйл ажиллагаа 10 жилээр үйл ажиллагаа стратеги бодлогоо тодорхойлж явдаг. Тэгэхээр 20 жил болж байгаа учраас 2 дахь 10 жил нь дуусж байгаа учраас 3 дахь 10 жил эхэлж байгаа учраас цаашдын 10 жилийнхаа бодлогыг Монгол тодорхойлсон. Тэр Улаанбаатарын тунхаглал одоо Монгол гарсан тэр баримт бичгүүдээр Монголын нэртэй тэр баримт бичгүүдээр ASEM-ийн үйл ажиллагааны 10 жилийн хөтөлбөр 10 жилийн стратеги одоо тодорхойлогдож ингэж явсан байна. Сая Брюсселд ASEM-ийн ээлжид уулзалт боллоо. Тийм үндсэн баримт бичиг гараагүй. Өмнө нь Улаанбаатарт гарсан баримт бичгийнхаа бичиг түүнийхээ хэрэгжил төлөвлөгөөг яриад ингээд өнгөрүүлсэн байна. Ер нь Аз Европын дээд хэмжээний уулзалтыг санаачилсан гол зорилго бол төрийн түвшинд, иргэдийн түвшинд, бизнесийн түвшинд энэ хоёр төв, энэ ард иргэд чөлөөтэй уулздаг бай. Энэ уулзалт, энэ ярилцлага хэлэлцүүлгийг дэмжиж гэсэн ийм л одоо санаачлагаар эхэлсэн зүйл. Тэгэхээр ASEM-ийн хүрээнд 27 төрлийн уулзалт болж байгаа. 2 жилийн хугацаанд. Тэгээ 27 төрлийн уулзалт гэдэг одоо их хурлын гишүүдийн түвшний уулзалт гэж байдаг. Хамгийн дээд түвшний уулзалт л да. Тэгээд засгийн газрын гишүүд гэдэг. Бараг одоо бүх салбарын засгийн газрын гишүүдийн уулзалтууд болж өнгөрдөг. За үүнийг дагаад бизнесийнхний уулзалтууд, ажил хэрэгч хүмүүсийн уулзалтууд, олон нийтийн байгууллагын уулзалтууд, залуучуудын уулзалтууд, иргэдийн уулзалт гэдэг ингээд хэвлэл мэдээллийн байгууллагын гэдэг ингээд цаашаа үргэлжилдэг. Тэгэхээр ASEM гэдэг бол зөвхөн нэг удаа тэр 16 онд одоо Монголд болсон шиг 7 сарын 14, 15-нд болсон шиг нэг удаа ирээд дээд хэмжээнд уулзаад явж байгаа биш. Тэр 2 жил байнгын төлөвлөгөөтэй байнгын үйл ажиллагаа явдаг. Тэр 2 жилийн ажлыг тухайн одоо хүлээн авч байгаа орон нуруунд дээрээ үрж авч гардаг ийм л зүйл байгаа. Тэгэхээр би ер нь Аз Европын дээд хэмжээний уулзалтыг улс орондоо зохион байгуулна гэдэг бол ямар ч улс орны хувьд бол нэр төрийн хэрэг байдаг. Нэрээ авч гарахыг хичээдэг. Тэгэхээр 16 онд Аз Европын дээд хэмжээний уулзалтыг Монгол улс зохион байгуулсан гэдэг бол энэ бол Монголын ард түмний ололт. Монголын ард түмний Монгол хүмүүрийн нийтлэг ололт л гэж боддог. Энэ Монгол улсын нэртэй холбоотой учраас ингэж хэлж болно. Тэгээд хамгийн гол нь ASEM-ийн уулзалтыг амжилттай зохион байгуулсан гэсэн ийм одоо дүгнэлтийг бид авсан учраас энэ бол ололт гэж үзэх ийм одоо үндэслэлтэй байна. Тэгэхээр энэ бол улс орны маань одоо тусгаар тогтнол, бие даасан байдал, Монгол улсын маань нэр хүнд, имижид маш их эерэг нөлөөг авчирсан ийм том одоо чухал арга хэмжээ болсон гэдгийг хэлж болно. Ер нь яг ASEM-ийн тухай зарим хүмүүсийн бодол өөрчлөгдсөн байж магадгүй. Тухайн үед бол одоо ASEM-ийн тухай хүмүүсийн бодол бол маш эерэг байсан. Би бол анхны тэр сэтгэгдэл бол хуурдаггүй гэдэгт итгэдэг. Миний ASEM-ийн тухай бодол бол өөрчлөгдөөг. Хамгийн гол нэг зүйл бол тэр ASEM-д ирсэн зочид, тэнд одоо оролцсон албан ёсны тэр арга хэмжээнд оролцсон хүмүүсийн сэтгэгдэл өөрчлөгдөв. Үнэхээр монголчууд чадлаа, та бүхэн хийж чаддаг юм байна. Монголд болсон ASEM, Улаанбаатарт болсон ASEM бол хамгийн сайхан ASEM боллоо. Хамгийн зохион байгуулалтаа ASEM байлаа. Үзэж харах юм ихтэй байлаа. Танаа соёл урлагчин одоо ямар гайхалтай юм бэ? Танаа байгаль, энэ хүмүүс, энэ нээлттэй байдал чинь ямар сайхан юм бэ? Тэгээд танаа энэ зохион байгуулж байгаа улсууд, энэ залуучууд оролцож байгаа сайн дурынхан үнэхээр мундаг чадвартай юм байна. Монголд олон улсын ямар ч арга хэмжээг зохион байгуулж болох юм байна гэж тэр одоо ирсэн хүмүүс дүгнж хэлж ийсэн. Энэ үнэлгээ бол өөрчлөгдөөгүй. Тэгэхээр Монголынхоо энэ нэрийг аваад галсан энэ одоо амжилт болгож тэр хүмүүсийн зүрхэнд үлдээсэн энэ явдал бол их чухал л да. Ер нь хүмүүс аль нэг улс оронд очиход нэг 3 зүйл үлддэг гэж ярьдаг шүү дээ. Идэж уусан одоо хоол, унд нь санаанд нь байн одоо байж идэг. Тэр зочд буудлаар ярих юм бол орсон өрөө, тэр орчин одоо тэр хүмүүсийн сэтгэлд үлддэг. Тэгээд үдсэн харсан юм үлддэг. Түүнээс биш нэг хурал дээр ирсэн илтгэл одоо тэр албан ёсны юмнууд бол нэг хүний сэтгэлд бол үлддэггүй гэж ярьдаг. Тэгэхээр энэ орчин буухаас нь ахуулаад одоо онгоцондоо буцаад суух хүртэл нь бүрдүүлэхийн тулд бид нар бол ажилласан. Тэгээд энэ ASEM гэдэг дээр нэг хүндрэлтэй юм бол маш их одоо хугацаанд шахагдсан. Ерөөсө 2 жилийн дараа Италийн Милан хотод бид нар 2 жилийн эрхээ авсан. Тэр эрх авсан өдрийн нар шингээл маргааш өдрийнх нь нар мандахаас л тэр хугацаа шууд тоологдоод эхэлж байгаа.
Тэр арга хэмжээнүүд шилжлээ дараалаад болоод эхэлдэг ийм л зүйл байна. Тэгэхээр ийм шахуу, ийм одоо хүндрэл байсан ч гэсэн монголчууд бол хийж чадсан л ийм зүйл байна. Тэгэхээр яг одоогийн яригдээд байгаа нэг миний хариулах гээд байгаа нэг гол зүйл бол энэ асемэр өргүү зардлыг гарсан, баахан идэж уусан гэж ингээд яриад байгаа. Энэ хүмүүсийг хардах эрхийг би бол хүндэтгэж байна. Хүндэтгэх нь бүр одоо ийм яриа гаргаж байгаа энэ хүмүүст ч гэсэн би хүндэтгэлтэй хандж байгаа. Би ер нь миний нэр дээр юм уу хийж явуулж исэн үйл ажиллагаатай холбоотой ханддаг тэр зүйлд бол би эмзэгэлдэггүй. Би шүүх цагдаа гэж гүйдэггүй. Тэр хүмүүсийн эсрэг янз бүрийн одоо тийм зохион байгуулалттай үйл ажиллагаа, тийм цагдаа үйл хүчний байгууллагад ханддаггүй. Энэ бол ард иргэд мань хардах хэрэгтэй байх ёстой, мэдэх хэрэгтэй байх ёстой. Явандаа ойлгох байх гэж ингэж хандаж явдаг. Би ийм хандлагатай байгаа. Нөгөө талаас хүмүүс ч гэсэн надад тэгж хандах байх гэж ингэж хүлээдэг. Мэдээж заримдаа тийм хандлага бол бас гардаггүй л дээ. Тэгэхээр ер нь асемийн үеэр бид нэг л зорилго тавьсан. За энэ хүнд ачаа авлаа. Хүнд үүрэг хүлээлээ. Хамтраад үүрээд бүгдээрээ нийлээд ингээд даваад гарыг. Ирэг дээрээ ч оролцъё. Олон нийтийн байгууллага нь, бизнесийн хэвлэлийнхэн, төр засгийнхэн, тэгэл орон нутаг ер нь энэ бол Монголд олдсон боломж, энэ нэг чулуу болгоод энэ эрхийг нэг одоо зөв хэрэгжүүлээд ингээд гарья гэж ингэж л зүтгэсэн байгаа. Тэгээд ингээд зүтгэхэд тэр үүрэг хүлээсэн цагдаар бол үнэхээр одоо манай ард иргэд бол мундаг ажилласан. Ер нь монголчууд хамартаа хөрөхээр усч гэж нэг үг байдаг. Тэр одоо хүнд хэцүү яг олон улсын одоо нүдэн дээр болж байгаа тийм үйл ажиллагаанд бол хүмүүс бол чин сэтгэлээсээ оролцдог юм байна лээ. Түүнээс биш идэж ууна гэдэг чинь бас нэг тийм тодорхой орчин бүрдсэн үед, нөхцөл нь одоо бүрдсэн үед болоод байдаг зүйл шүү дээ. Тэр юу вэ гэхээр нэг тийм намайг хэн хэлэх үү гэсэн үед ч юм уу те, ямар ч хяналтгүй байгаа үед ч юм уу. Би ерөөсөө чадчихээн. Энэ бол одоо хэн ч харахгүй гэсэн ийм үед бол. Асемийн үеэр тэр үйл ажиллагаа гадна дотны мэрэгжлийн хүмүүс нийт хүний анхаарал хандсан. Тэгээ нэг тийм Монголоо гэсэн тэр нэг зүрх сэтгэл нь бүх хүнд оргилсан, нэрээ аваад гарыг гэсэн ийм үе байсан. Тэгэхээр ийм орчинд бол идэж уугаад тэр төмний одоо хөрөнгө гэдэг юм уу тэр үйл ажиллагаа тэр юм руу гар дүрээд сууж явах. Тийм сэтгэхгүй тийм орчин бол бүрддэггүй. Тийм сэтгэл хүнд төрдгүү л гэж би хөвдөө ингэж боддог. Тийм учраас харин бид нар энд тийм муу юм хийж муугаа бид нар одоо бусдад үзүүлэх ёсгүй. Ер нь монголчууд монгол хүн бол муугаа бусдад харуулах юм дурггүй шүү дээ. Тийм учраас бусдын оролцоотой бусад улс орон хамтраад хийж байгаа энэ юм дээр дэлхийн нүдэн дээр байгаа юм дээр хоёр твийнхний нүдэн дээр байгаа юм дээр бол нэрэл боддог юм байл. Тэгээ яавал зочтой өндөр сэтгэгдэлтэй буцаах уу гэж. Улс оронд нэг өндөр зочин ирэх нь байтугай нэг айлд нэг зочин ирэхэд наазах нь гэрээ шүрддэг, гэрээ цэвэрлдэг, хоолундаа боддог. Тэгэхээр энэ хэмжээний ажлууд бол тэр үеэр одоо явж исэн. Хэрвээ муу юм гарсан бол хариуцлага хүлээх ёстой, хүлээн зөвшөөрөх ёстой. Худал байгаа бол энэ тухай бас тайлбар хэлэх хэрэгтэй байна. Ягаад гэвэл энэ бүхний ард асем гэдгийн ард Монгол улсын нэр хүнд Монголын ард түмний гэж хэлж болохоор олон монголчуудын маань одоо нийтлэг ололт гэж ингэж дүгнж хэлж болно л доо. За тэр олон тэрүүн төгрөг зарсан гэдгийн байгаа тэр зүйл яг ямар учиртай юм бэ гэдэг дээр би бас тайлбар өгөх зөв байхаа гэж бодож байгаа. Нэг 3 их усүр байгаа шүү дээ. Тэнд бол нэгдүгээр их усүр хамгийн том их усүр бол зээл байна. Ер нь тэр асемд аж ахуй нэгжүүдэд очисон зээл бол банкар дамжиж хийгдсэн. Банкны одоо тэр үйлчилгээ банк хувийн хэвшил хоёрын хоорондын харилцаагаар ил тод тэгээд тэр нь үүрэг хүлээдэг, эргэж төлөгддөг ийм зүйл байгаа. Тэгэхээр энд бол хамгийн одоо том ачааг манай хувийн хэвшилд ажиллаж байгаа тэр олон мянган ард иргэд маань үүрч гарсан юм шүү. Ер нь тэр үед хувийн хэвшилд чаддаг зангаал гаргасан. Очиж шахсан энэ ажлыг хийгээч, улс орны нэртэй холбоотой байна. Учралсан одоо улсаа нэг бодооч гэж ингэж л одоо явсан зүйл байгаа юм. Тэгэхээр хувийн хэвшлийнхнийг бид нэр ихэнх одоо тэр асемийн үйл ажиллагаанд оролцсон хүмүүсийг бол тэр ажил руу шахаж оруулсан.
Зарим нь бид нар ийм зүйл төлөвлөөгүй байсан. Мэдээж тэр гэнт одоо АСМ-ийн эрхийг аваад ингээ хүрээд ирэхэд АСМ болох гэж байна. Энд ийм юм хийгээ төлөвлөсөн тийм аж ахуй нэгж тийм хүн бол байхгүй шүү дээ. Тэгэхээр төлөвлөгөөг нь өөрчлүүлж байгаа. Шахаж байгаа. Тэгээд тэнд одоо хийх байсан хөрөнгө оруулалт, тэр хөрөнгө хүч, тэр юмын нэг ажил руу, тэр АСМ руу зориулсан тэр ажил руу бол одоо шахаж оруулж байгаа. Тэгээд та нар одоо энэ сургалтаа хий. Танах ийм зүйл хий. Танах наадсах нь ингэж зочин хүлээж ав. Аюулгүй байдлыг хангах дээр ингэж хамтарна. Хамгаалтын ийм асуудлууд байна. Ийм өргөтгөл хий, ийм засвар хий. Хүмүүсээ ингэж сургах гэд маш олон одоо ийм зүйлүүд байсан. Тэгэхээр хувийн хвшлийнхний тэр төлөвлөгөө хийж явуулж исэн жирийн үйл ажиллагааг өөрчилсөн шахсан. Нэггээр хэлбэл тэднэрт нэмэлт ачаа өргүүлсэн ийм л зүйл байна. Тэгээд тэнд зүгээр дамжуулаад ингээд өгцсөн ийм одоо бэлэн мөнгө тийм зүйлүүд тэнд байгаагүй л. Тэгэхээр тэр аж ахуйн чиглэлийн ажлууд бол тэр зочд буудлууд тэр одоо АСМ-ийн чиглэлийн тэр зочд хүлээж авч байгаа газрууд дээр бол дандаа аж ахуйн чиглэлийн ажлууд. Тэгээд тэн дээр манай хувийн хвшлийнхэнд мэдээж нэг сонирхол гарах ёстой. Тэр нь юу вэ гэхээр за бид нар ингээд илүү ажил хийх гэж байна. Энд илүү хөрөнгө хэрэгтэй болж байна. Энэ дээр одоо нөхцөл хөнгөлөлтөө ийм боломжийг гаргаж өгөөч. Үнэхээр улс орон ингэж шийдсэн бол гэдэг. Бүр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хүрээнд хүртэл хурал болж ингэж ярьж ийж одоо шийдсэн шүү дээ. Тэнд хууль дүрмийнхэн дагуу тэр хурал зөвлөгөө за ингэж шийдэж болох юм байна. Ингэж явж болох юм байна гэх. Тэгээд тэн дээр нэг тэр өгөгдөж байгаа зээлүүд бол уг нь одоо тодорхой хэмжээгээр ярьж байгаад банк нь бас одоо хөнгөлнө гэж ярьсаар байгаад тэгээд ер нь нэг тийм жирийн өгөгдгөөс арай хөнгөлөлттэй юм нөхцлөөр тэр зээл очиж исэн. Дараа нь сонсоход одоо нүүр улаамаар юм бол тэр зээлийн хүүгээ эргүүлээд банкнууд нь нэмсэн, төр нь хэлсэн үгээсээ бутсан ийм юм байдаг. Дахиад өөрхийн нэг бизнесийн хувийн хвшлийнхэн л тэр хүндрэлийг үүрсэн байгаа юм л да. Тэгэхээр энд бол ялангуяа хувийн хвшил тэнд ажилласан олон мянган хүнийг бол хардах ямарч боломжгүй. За мэдээж төрийнхэн тэнд оролцох тэр дундаас нь завших боломжгүй. Ягаад гэвэл тэр банк хувийн хвшил хоёрын хооронд хийгдээд явж байгаа ийм зээл байна. Тэгэхээр тэнд оролцсон энэ үйл ажиллагааг бүтээхийн төлөө явсан хүмүүст иргэддээ бид нар талархал илэрхийлэх ёстой. Монголын нэрийг аваад гарсанд нь талархал илэрхийлэх ёстой. Нэг ийм яриа байдаг. Зарим аж ахуй нэгжид одоо дэндүү давуу эрх олгосон байна гэж. Харин давуу эрх биш биднэрт хүнд байсан ачааллын л нэмж өгсөн. Яг энэ ажлыг чинь хийчи энэ том цогцлборыг одоо манах хийж чадна гэсэн ийм одоо дуртай улсууд бол зөндөл байсан. Дуртай улс бүхэн бол юм хийхгүй. Ер нь манад бол тэр АСМ-ийн тэр ачааг үүрээд аваад гарах аж ахуй нэгжүүд гэдэг бол тийм найдвартай, ихтгэлтэй, боловсон хүчинтэй, тийм төвшөнд хүртсэн аж ахуй нэгжүүд бол бас тийм олон байхгүй, олон байдаггүй байна л. Тэгээд хэрвээ одоо бид нар тэр дуртай гээд байгаа зарим нэг хүмүүс нь одоо бидэнд өгсөнгүүгээд хэл ам хийгээд одоо ч гэсэн хойноос нь яваад атаажуутай болоод идэг. Тэдэнд өгсөн бол Монголын нүрийг л түлхэх байсан. АСМ хойшлуулъя. Дахиад 2 жилийн дараа, 3 жилийн дараа болёо гэвэл тэгэл Монголын нэр хүнд гэдэг бол олон улсын төвшөнд тэр чигтээ унана. Монголчууд юу ч хийж чаддгүй, Монголд ямар ч итгэл алга, ямар ч найдвар алга өгөх одоо хэдэн 10 жилдээ Монголын нэр хүнд өсөхгүй, хэдэн 10 жилдээ Монголын нэр бол сэхэхгүй юм байдалд орох байсан. Тэгэхээр Монголын нэрийг түлхэхгүй тулд арай найдвартайг нь, арай боломжтойг нь, арай чадахыг нь л харддаг юм л да. Ингэж л ажил хийгдсэн гэдгийг бас хэлэх нь зөв байх гэж ингэж бодож байгаа. За хоёр дахь одоо би нэгдүгээрт нэр аж ахуйн чиглэлийн банк аж ахуйн одоо газруудын хоорондын зээллэг дээр их зүйл боссон. Зарим нэг улс орн бол би тэр АСМ хийжсэн, АСЕАН-ы дээд хэмжээний уулзалт хийжсэн, тэр бүхэл Шанхай хамтын ажиллагааны дээд хэмжээний уулзалт хийсэн орнуудад зөндөөл очиж исэн. Зарим улсууд бол бүр тусад нь ийм үйл ажиллагаанд зориулээд бүр одоо тийм хаалттай хот гэдэг шиг юм байгуулсан. Төрөөс тэр чигээр нь хөрөнгийг гаргацсан. Тэр ерөнхийлөгч тэнд байгаа одоо тэрнийг хүн тэрнийг гайхуулсан, ярьсан. Би л ийм юм хийлээ гэсэн. Тэгээ бараг тэр хүн өөрөө л ордог, зөвхөн төрийнхэн үйлчлүүлдэг ийм хаалттай цогцлбор хаалттай ордон бариулсан байсан. Танад нэг ийм сайхан юм одоо ер нь байхгүй дээ гэж зарим нь над руу хүртэл тэгж хандж ирсэн. Би тэгэхэд өөдөөс нь юу гэж хэлсэн бэ гэхээр энэ ажлыг манай дарга нар хийдэг юм шээ. Энэ ажлыг манай чи иргэд хийдэг байхгүй. Хувийнхан хийдэг шүү дээ гэж би тэгж өөдөөс нь хариулдаг байсан. Бид тийм л сэтгэлээр хандсан.
Тэгэхээр ерөөсөө хувийнхныхаа хийж байгаа явуулж байгаа үйл ажиллагаан дээр нь жаахан нэмэл тэнд бий болж байгаа дэд бүтцүүдийн л ашиглаад тэгэл энэ одоо том ажлыг үрж гаргая гэж ингэж л явсан юм байна. За хоёр дахь их үүсвэр бол мэдээж тусламж байсан. АСЕМ-ийн эрх аваад бид нар тэр одоо үйл ажиллагаанд оролцдог улс орнууд ер нь тусалж магадгүй улс орнууд руу хандсан. Тэгэхээр хоёр газраас хамгийн одоо тэр хоёр олон одоо хандсан газруудаас хамгийн одоо ойрхон хамтарч ажилласан хоёр газар байгаа. Нэг нь одоо Европын холбоо, нөгөө нь манай урд хөрш бүгд найрамдах хятад ард улс. Тэгэхээр Европын холбооноос бүгд найрамдах хятад ард улсаас за тэр зарим нэг орн Өмнөд Солонгос ч юм уу техник технологийн тусламж сургалт гэдэг ингээд орж ирсэн. Энэ бүхэн бол ерөөсөн мөнгөөр орж ирээгүй. Хүмүүс нэг баахан хүний зурган дээр мөнгө тавиал ингээд хардаал нэг бол мэдээж цаанаас нэхэнх нь зохион байгуулалтаа үтгэлгүүд л байгаа юм л да. Би зүгээр энэ яриаг бол тэр үтгэдэг хүмүүст өгж байгаа юм биш. Тэр үтгэдэг улсууд тэртээ тэргүй үтгэнэ. Би энэ залруулгыг итгэдэг хүмүүст өгж байгаа шүү. Арай ч ийм юм болоогүй бах, ийм юм хийгээгүй байх гэж бодож явдаг тэр хүмүүс зориулж хэлж байгаа гэдгийг харин энд хэлэх нь зөв байх гэж бодож байна. Тэгэхээр тэр тусламж бол бэлэн мөнгөөр ирээгүй. Техникийн тусламжууд ирсэн. Тэр тусламж ирэхийн тулд яадаг вэ гэхээр эхлээд мэрэгжлийн хүмүүс нь ирдэг. Мэргэжлийн хүмүүс нь ирээд за энэ АСЕМ-ийн энэ уулзалтыг хийхийн тулд танаа энэ салбар ийм зүйлээр дутуу байгаа юм байна. Чадварыг ингэж хангах хэрэгтэй юм байна гэд мэргэжлийн дүгнэлт гаргаад ийм техникээр туслая. Ийм одоо эд материалаар туслая. Ийм зүйл ирүүлээ. Наад зах нь нисгтэр онгоц ирээд буухтал тэр олон онгоц буухад манайх нөгөө цэнгэлдэг машин хөрдөг. Манайх чинь 3-4 онгоцол зэрэг буух юм бол цэнгэлдэг. Түүнээс биш 30-аад онгоц ирээд буухад бол цэнгэлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр цэнгэлэх машины асуудал хэрэгтэй л болдог. Тэр зам талбайг хүчжүүлэх хэрэгтэй болдог. Түүний хяналтыг сайжруулах хэрэгтэй болдог. Тэрний тэр техникийн тусламж гэдэг бол асар их зүйл. Тэгээд тэн дээр нэмэлт сургалтууд авдаг. Зөвхөн хаалганаасаа тэгж эхэлж байгаа. Тэгэл замаар явхад хүртэл хажуугаар нь мод зүлгээ бид нар янзлах хэрэгтэй болдог. Хог шавраа бид нар янзлах хэрэгтэй болдог. Хотын хэмжээнд хүрэх одоо ийм боломж нь байна. Хүрэхгүй зардал төсөвтөнд тусаагүй ийм зүйлүүд байна. Дахиад тэр техникийн тусламжууд. Тэгэл ирээл буухад зочд буудалд ирээл буухад үүдээр нь яваал орохоор нөгөө өндөр дээд хэмжээний зочдууд дээр зүгээр нэг хаалгаар оруулж болдгоо. Тэр лөө орж байгаа тэр бүх зүйл нөгөө шалгалтын нөгөө нэг нисхийн хаалгаар ороход дандаа нэг одоо тусгай хаалгаар орж тусгай юм шалгадаг хяндаг зүйлээр бид нар явдаг шүү дээ. Тийм одоо зүйлүүдийг бүх нөгөө байрлах гэж байгаа зочд буудлууд дээр тавьж байгаа. Тэр чинь одоо 2-3 мянга тэр үеэр 5 мянган хүн ирлээ гэхэд 5 мянган хүн зэрэг хүлээгээд авах ийм чадварыг бий болгоно гэдэг бол амаргүй. Тэгээд тэрэн дотроо тэр харуул хяналт тэр бүхнийг оруулж байгаа юм л да. Нэг орны ерөнхийлөгчийг айлчлуулахад хичнээн их ажил хийдэг үлээ. Тэр нэг орны ерөнхийлөгч ирнэ гэдэг бол тухайн орн ирж гэн гэсэн үг гэж үздэг. Тийм учраас тэр хүний аюулгүй байдал, тэр дагалдаж яваа хүмүүсийн аюулгүй байдал, тэр олон хүмүүсийг байрлуулах, буудаллуулах, тэр олон хүмүүсийн хөдөлгөөн, уулзалт, тэр бүхнийг аюулгүй тэгээд өндөр дээд түвшинд зохион байгуулна гэдэг бол тийм амар биш. АСЕМ-ийн үеэр нэг биш, 52 орны төр засгийн тэргүүний төвчний уулзалт болж байгаа шүү дээ. Аз Европын твд хичнээн орн байдаг үлээ. Тэндээс оролцож байгаа АСЕМ гэдэг энэ уулзалтанд гишүүн болж ордог бүхэл орны төр засгийн тэргүүн хамгийн доотлол нь гадаад харилцааны сайдын төвшөнд, ерөнхий сайдын орлогчийн төвшөнд ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 50 хэдэн орны ийм төвчний уулзалтыг зохион байгуулна гэдэг бол маш их одоо шаардлагатай болдгийм байлээ. Тэгээ буудлаасаа гараад явна, хурлын байранд ирнэ. За тэгээ хурлын байрнаас одоо тэр Монголын соёл урлагийг үзэх гээд явна. Тэр хол газар явах. Тэр бүх одоо газруудын тэр хөдөлгөөн, тэр бүхнийг хангана гэдэг бол хэцүү. Тэгэхээр АСЕМ-ээр ирсэн тэр техникийн тусламж гэдэг бол өөр өөрийнхөө зориултаар тэр нисэх буудлууд, тэр зочд буудлууд, хүлээж авах газрууд, за тэр аюулгүй байдлыг хангах гэж байгаа зам талбайд нь одоо ажиллаж байгаа хүмүүс, манай цагдаагийн байгууллагын аюулгүй байдлын байгууллагын онцгой, хил, гайл, үйлчлэгээний салбарууд гээд бүгд энэ одоо техник хэрэгсэл, тэр аюулгүй байдал, тэр одоо үйлчлэгээнийхээ тэр дээд түвшинд хүрсэн тэр зүйлээр хангагдсан. Тэр нь Монголдо үлдсэн. Тэр байгууллагуудын чадварыг сайжруулад үлдсэн. Тэр нь ямар үнэлгээ авсан бэ гэвэл Монголд ямар ч өндөр дээд хэмжээний олон улсын том хурал, том уулзалт зохион байгуулахад бол одоо асуудалгүй боллоо гэдэг. Тэгэл үүнийг дагаал тэр нөгөө гамшигаас хамгаалах байгууллагуудын хуралч үлээ. Тэгэл олон янзын хурлууд одоо бол өмнө нь баахан шууган гардаг л байсан, манайхан чадах юм уугүй юу? Одоо тэгж асуудаг дотоодын хүнч байхгүй болсон шүү дээ. Монголчууд чадна гэж ингэж итгэдэг болсон.
Энэ бол гайхамшигтай ололт. Энэ бол ямар ч мөнгөөр хэмжихгүй ийм одоо ололт байсан гэдгийг энд хэлэх нь зөв байх гэж бодож байгаа. Тэгээд тэр төслийг хэрэгжүүлж байгаа, тэр эд материалын болон тэр техник хэрэгслийн, тэр сургалт явуулж байгаа газрууд давхар хяналтаа тавиад явцдаг ийм одоо зүйл юм л да. Тэгэхээр энэ бүхэн дээр бид нар бодох хэрэгтэй. Тэгэл тэн дээр одоо хүндрэлтэй эрсдэлтэй байдал гал гарвал яах вэ? Аюул болвол яах вэ? Яаж холбоо барих вэ? Яаж эмнэлгийн тусламж үзүүлэх вэ? Гэт бүр эхний төргөн тусламжийн одоо тэр нислэг тэрэгний зогсоол буудлууд хүртэл шинээр зохион байгуулсан шүү дээ. Тэгээд тэндээс буулаа, тэндээс одоо шаардлагатай байгаа хүнд ингэж эмнэлгийн тусламж үзүүлнэ гэд эмч сувлагч нарт хүртэл маш олон эмнэлгүүд дээр бид нар сургалт хийсэн. Тэр техник хэрэгслээр хангах тэр ажиллагаануудыг хийсэн. Галын байгууллагууд гэхэд тэр одоо гал унтрах хүчин чадлыг бэхжүүлэх гээл. Тэр талбай цэвэрлэх машин хүртэл бидний хэрэгтэй болж ирсэн шүү дээ. Ингээд ирэхэд Сүхбаатарын талбай гэдэг Чингисийн талбай гэж бид нар яриад байдаг. Тэр талбайгаар ирээл үзэх гээл уулзалт хийх гээл ирэхэд тэнд одоо байдаг тэр харуул хамгаалт хэд жирийн нэг зочин ирдгээс хэд дахин илүү юм шаардлагатай болсон. Энэ хүчин чадлыг бий болгох гэж ингэж оролцсон. Тэгэхээр энэний үр дүнд бол монголчууд тэр төвшинг хангаж чадсан, олон улсын төвшөнд очсон. Бид нар ч эдийн засгаа төрөлжүүлнэ гэж ярьдаг, аялал жуулчлалын чадвар өндөр байна гэж ярьдаг. Тэгвэл энэ чадвараа бий болгож чадчих. Ер нь Улаанбаатар хотод өдөртөл нэг том олон улсын арга хэмжээ хурал уулзалт болоод байгаасаа гэж бид ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр төвшингээ бид нар ч алслагдсан, хүн ирэхэд хэцүү ийм улс орн шүү дээ. Тэгэхээр эрэхт нь нэг тийм хол зам туулаад эрэхт нь аятайхан хүлээж аваад аятайхан буцаагаад зорилгыг хангаад явуулчих ийм чадвартай орн болчихно. Тэгээ хамгийн гол нь тэр боловсон хүчний чадвар. Тэр хүмүүсээ тэр залуучуудад тэгж бэлдэнэ гэдэг бол маш их чухал. Энд бол олон мянган монголчууд хамрагдсан. Тэр хүмүүсийн эзэмшсэн мэдлэг мэрэгжил бол тэр хүмүүстэй үлдсэн гэж ингэж хэлэх хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр хоёр дахь их үүсвэр бол иймэрхүү байдлаар тусламжийн байдлаар яг бэлэн мөнгөөр тэгээд хуваагаад идээд гэртээ аваачаа тавиад байх ийм одоо боломжгүй ийм хяналттай ийм зүйл байна. Тэгэхээр улс орныхоо нэрийг бодоод хичээгээ зүтгэж байгаа хүний дотор хажуугаар нь одоо юм хомсолч авчий гэдэг ийм сэтгэхгүй бол ер нь тийм уур амьсгал бүрдэнэ гэж байхгүй дээ л гэж би бодоод явдаг. За 3 дахь их үүсвэр бол мэдээж төсвийн их үүсвэр байгаа. Энэ төсвийн их үүсвэр дээр нэхэл хатуу байх ёстой, хяналт хатуу байх ёстой гэдэг бол зөв. Би эхнээсээ л хурал хийж яхад тэр одоо дээд түвшний бэлтгэл ажил хангуулах гэдээ бид нар ярьж яхад хэлдэг байсан. За энэ төсвийн мөнгө, энэ ард түмний өгч байгаа, энэ асем зөрүүлэгдсэн юм дээр хүүтэн гараа оров, энэ лөө орж янз бүрийн асуудалд холбогдов гэдэг. Ер нь юм уур амьсгал гэдэг бол нэг тийм гэрийн уур амьсгалч гэсэн аав ээжээс л эхэлдэг шүү дээ. Тэр хүмүүс нь тийм зарчимтай эхнээсээ л тийм байх юм бол бас тэнд оролцож байгаа тэр одоо хамт олон тэр сонсож байгаа хүмүүс бол зөрөөд байхыг бас боддгоо. Тэгэхээр хамгийн гол нь тэр ажлыг бас зохион байгуулах, удирдах тийм үүрэг хүлээсэн хүмүүс бол мэдээж хариуцлага хүлээх ёстой. Эхлээд асемийн эрх ахуйд бол маш их өндөр хэмжээний мөнгө яригдсан шүү дээ. Тэнд одоо асемиг жил бүхэн нөгөө 2 жилд нэг удаа зохион байгуулдаг бүр ажлын хэсэг группүүд байдаг. Тэр улсад хийхэд ийм өндөр зардал гарч ирсэн. За танахыг ойролцоогоор бодоод үзлээ. Жилдээ нэг 250 тэрбум орчим төгрөг танах гаргаж иж энэ асемиг давж гарах юм байна гэж. 250 тэрбум жилдээ. 2 жилээр бодох юм бол 500 тэрбум төгрөг. Төсвөөс гэж байгаа шүү дээ. Тэгээ Монгол явж тийм боломж бол манад байгаагүй. Ер нь тийм сэтгэлч байгаагүй. Тэгж хийч гэж бодоагүй. Нөхөө 50 тэрбум ч бүр доошоогоо ингээд одоо хэдэн 10 дахин буурсан. Тэгээд нийт төсвөөс гарсан мөнгө нь 500 тэрбум биш, 200 тэрбум биш, 100 тэрбум ч биш, 50 тэрбум ч биш. 21 тэрбум төгрөг л гарсан. Тэгээ 21 тэрбум төгрөгнөөс бүр зарцуулахдаа айл болох хэмнэлт зарцуулахыг хичээсэн. Айл болох л одоо хэмнэлттэй байхыг л хичээд зарцуулсан. Тэгээ тэндээс нийт зарцуулалтын дараа нь хүмүүсийн илтгэлээр ингээ харж байхад 19 тэрбум төгрөг нь 19 тэрбум зарцуулагдаад 2 тэрбум орчмын үлдэгдэл гараад тэр нь одоо тэр гадаад харилцааны яам тэр одоо очдог газар руугаа очсон гэж ингэж л одоо ийм л илтгэл мэдээллийг сонсч ирсэн. Тэгэхээр бид нар бол тэр одоо анх сонсогч байсан зардлыг бол үнэхээр хангалттай буулгаж чадсан л да.
Манай хүмүүс бас боддөг юм байл асемд зориулаад тусад нь одоо тосгон байгуулсан. Тэр асем вилла гэж ярьдаг тэр зочд буудлыг барьсан. Тэр одоо Шангрила зочд буудалч гэдэг юм уу тэр асем вилла гэдэг тэр аж ахуй нэгжийн тэр газраа автсан айл асем зарлагдахаас өмнө газар тэр асуудлууд нь шийдэгдсэн төлөвлөгөөнд нь ороод явж байгаа тийм ажил байгаа шүү дээ. Тэгэхээр л танах ийм байшингууд барьж байгаа юм наадах чинь асемийнхаа зочдыг буулгаал нэг 2 өдөр байлгаал 3 өдөр байлгаал дээтэл нэг 5 өдөр байлгаал гаргая л да. Та нар энэнийг шахаад одоо өмнө нэг ийм тэдэн тооны байшинг ашиглалтанд оруулаад байгаа. Тэгэл тэр чинь байшинг нь ашиглалтанд оруулахад зам талбайг нь янзлан тэр нэг сүйдрөвч барьсан ч билүү тэр нэг мод тарьсан гэн энэ тэргээл өөлөөд байдаг. Яг хөө тэр үеэр тиймэрхүү зүйлүүд үнэхээр хийх шаардлагатай төрөвчлсөн, яравчилсан бас одоо эргээд харахад ер нь хойноос нь юмыг харахад бол хүмүүс маш их цэцэн болдог. Тухайн үйл явц дотор тухайн өдрийн бороонд нороо тухайн өдрийн шуурганд хөөгдөд явж байхад бол бас одоо алдаж онох юм бол мэдээж гардаг. Тэр нь тийм мөнгө төгрөг хулгайлах юм уу санаатаа тийм алдаа оноо байдаггүй маа. Тухайн өдрийн бороонд хамт нороод тэгээд ингээд тэр нөхцөлд хамт гүгээд явж исэн бол бас ихэнх нь ойлгондоо л гэж боддог. Тэгэхээр тусдан зориулж ордон барьсан, тусдан зориулж хаалттай хотхон хийсэн тийм юм ерөөсөө байхгүй. Та нар хугацаагаа танаа энэ байшингч нь ашиглая л гэж л харин төрийн байгууллага тэр уг нь шинээр бариад шинээр одоо айл хонор юм уу тэр одоо захиалагчтай өгөх гэжсэн газар нь өмнө нь зочин оруулж байгаа шүү дээ. Тэгэдгүй наад зочин орсон ийм өндөр төрийн дээд одоо хүн ирсэн буусан гэдэг чинь танаа нэр хүндэд хэрэгтэй л гэж л одоо тэр нь хэрэг болсон уу үгүй юу мэд. Тийм л зүйл ярьж одоо бид нар шахдаг ийм л байдалтай байсан юм аа. Тэгэхээр тэнд бол тусад нь их айхтар одоо эрх олгоод тусад нь ордон тусад нь юм вилла бариулээд ингээд байсан зүйл байхгүй шүү гэдгийг бас энд хэлэх хэрэгтэй болов гэж ингэж л бодож байгаа. Тэгэхээр ер нь бид нар анхныхаа тавьсан зорилгын дагуу энэ одоо том ачааг бүгдээрээ нийлээд үрээд гарыг гэж ингэж л явсан. Яг хөө асемээр элбэгдоржийн нэрийг одоо дараа нь муутгах гэсэн хуглах гэсэн ийм оролдлого байдаг байж болно л доо. Гэхдээ энэ дээр миний нэрийг хуглах гэснээс харин бид нар Монголынхоо нэрийг хуглалгүй аваад гарсан гэдэг ийм бахархлыг бол тэнд оролцсон хүмүүс бол үлдээж чадсан тэр хүмүүст бол би хувьдаа маш их баярлж явдаг. Бид нар Монголынхаа нүрийг түлээгүй, Монголынхаа нэрийг хуглаагүй. Энэ бол одоо Монголд оруулсан монголчуудын хамтарч хийсэн их л том ажил болсон доо. Энэ тухай би хэлсэн зүйл биш. Энэ тухай зүгээр нэг 2 одоо өндөр албаны хүн надад олон хүн хандж хэлж байсан. Эндээс би зүгээр 2-ын их тод сандаг. Холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Меркель гэж хатагтай байгаа. Тэр хүн асемийн одоо сүүлчийн хурал яг болоод ингээд дуусаа за баяртай их баярлалаа гэдэг ингээд явуулахад бүр зөрөөд ингэж хурч ирсэн надад холоос. Тэгээ хурчрээд гар бариад за би олон хурлын уулзалтанд оролцож явсан. Энд үтсэн харсан юм танаа соёл урлаг, энэ үйлчлэгээ танаа энэ зохион байгуулалт бол үнэхээр гайхамшигтай байл. Яг миний сэтгэлд бүр тэгж хэлсэн надад. Миний тархинд гэж. Миний тархинд яг зураг юм шиг энэ үлдлээ. Би олон зүйлийг мартах байхаа. Гэхдээ энэ Монголд болсон энэ асемийн үеэр харсан энэ зүйл бол хизээч миний одоо ой тогтоолт тархинаас бол гарахгүй. Монголчуудад баяр хүргэе. Монгол улсад баяр хүргэе. Танд баяр хүргэе гэдэг ингээ гар барьж ирсэн. Ард нь тэр одоо Европын комисс гэж байдаг. Европын комиссийн ерөнхийлөгч гэж ярьдаг шүү дээ. Европын холбооч 27 гишүүн оронтой. Тэгээ тэр бүх одоо засгийн газар нэгдсэн тэр байгууллагын Европын комисс тэрний ерөнхий сайдалтай Европын комиссийн ерөнхийлөгч Жан-Клод Юнкер гэж хүн байна. Тэр хүн бүр хэвлэлийн бахурал дээр гадна дотныхоо оролцсон манай одоо ард иргэд хэвлэлийнхэн бүгд л харж ирсэн да. Тэр хүн ингэж хэлж ирсэн. Миний хажуу зогсож байгаа. За би энэ ер нь асем бүхэнд оролцсон. Энэ Аз Европын дээд хэмжээний уулзалт бараг би бүх уулзалтанд оролцсон хүн байна. Тэгэхэд Монголд болсон энэ асем бол хамгийн сайхан асем боллоо. Монголчуудаар бид бахархаж байна. Баяр хүргэе та бүхэнд гэж ингэж хэлж ирсэн. Энэ үгийг бол бүгд сонссон. Тэгэхээр энэ бол Монголыг үнэлсэн, Монголын ард түмнийг үнэлсэн, монголчуудын тэр хамтарч ажилласан хичээл зүтгэлийг үнэлсэн ийм одоо үнэлгээ байна. Энэ тухай яг хардах хэлэх юм зүйл байдаг бах. Тэгэхээр мэдээллийн одоо тэнцвэртэй байх үүднээс би бас энэ залруу энэ мэдээллийг мэдж байгаа зүйлээ хэлэх нь
зөв байхаа гэж бодож байгаа. Хүмүүсийн тэр одоо ярьдаг яриа, тэр эрхчлөөг бол би үргэлж хүндэтгэж явдаг. Цаашдаа ч хүндэтгсээр байх болно гэдгийг бол хэлэх нь зөв байх. Мэдээж энэ бүхнийг миний мэдэх гэж бас юм байхгүй шүү дээ. Тэр мэдээлэл өгж байгаа, энэ хэл яриа гараад байхад энэ юу болцсон, яатсан гэж тэр улсуудаас эргэж асуухад өгж байгаа тайлбар энэ юмнууд дээр би үндэслэж хэлж байгаа. Би зүгээр зарим нэг жишээ хэлье. Асемийн үеэр нэг баахан олон том автобуснууд аваад ингээд одоо зардал гаргаа хайцсан байна. Ингээл зураг аваад энэ тэнд тавиад идэг. Тэгсэн энэ бол ерөөсөө үндэслэл нь бол шал өөр юм байл. Өмнөд Солонгосын засгийн газартай манай засгийн газар хот хоорондын тээврийг одоо хөгжүүлэх төсөл гэж ийм төсөл хэрэгжүүлсэн. Тэнд нэг 120 автобусны одоо хөнгөлөлтөө зээлээр Өмнөд Солонгосоос авах ийм төсөл явж байгаа. Тэр нь 2016 оны 9 сард нэг автобусанд нийлүүлэгдэх ёстой. Гэтэл ASEAN маань 2016 оны 6 сард одоо тэр автобус ирсэн байвал зүгээр. Тэгэхээр 120 автобус биш дахиад Өмнөд Солонгостой бид нар нэг автобус авах гэж баахан ярьдаг тэр нь мэдээж бүтэхгүй. Тийм учраас энэ тэндээс ийм одоо боломж юу вэ гэсэн. Энд нэг ийм төсөл байна. Тэгвэл тэр 120 автобусыг бүгдийг биш юм гэхэд 30 автобусыг ASEAN-ийн үеэр хэрэглэе л да. Төрүүлээд 9 сард биш 6 сард нийлүүлэхийг Өмнөд Солонгосын талд хүсэл тавьгээд тэгээд тавиад харин Өмнөд Солонгосын тал тэр хүсэлтийг хүлээж аваад аргагүй байдлыг ойлгоод 30 автобусыг урьдчилд нийлүүлсэн байна. Тэгээд тэр 30 автобусыг аваад 3-5 хоног ASEAN-ийн үйл ажиллагаанд зарцуулаад энэ тэнд нь ASEAN гэдэг цаас бичиг наагдсан л байх. Тэрнийг аваад зургийг тавиад үтгээд идэх байхгүй юу? Тэгээ буцаага төсөлд нь буцаагаад өгсөн. Тэгэхээр энэ бол ASEAN-аар одоо тусад нь мөнгө зарсан юм ерөөсөө байхгүй. Бусад газар бол зарах байсан байж магадгүй. Монгол бол энэ дээр зарах шаардлагагүй. Бид чинь ер нь байгаа хүн хүнийхээ оролцоотойгоор дэм-дэрэндээ дээс эрчэндээ гэж явдаг орн шүү дээ. Тийм учраас тэгж л хийсэн. Дараа нь тэр төсөл аж ахуй нэгжийн хооронд нөгөө бусдаас ирсэн одоо тэр хөнгөлөлтөө зээлээр ирсэн зээлийнх нь хүүг дахиад өндөр болгоод бидэнд шахаж байна. Аль эсвэл тэр нь одоо second hand автобус байна ч гэдэг юм уу явж исэн юм байна энэ төр гэсэн яриа маргаан гараад тэр маргаан цаашаа яваад нөгөө муу нэртэйгээр нь ASEAN гэж орж байгаа. Ер нь энэ ASEAN гэдэг юмыг аль нэг шууганыг өөр нэг шууганаар дарах ийм одоо өөр нэг шууган ч гэдэг юм өөр нэг нэрээр дарах гал унтраах нэг ийм одоо унтраалгын хэрэгсэл шиг хэрэглээд байгаа. Тэнд л одоо янз бүрийн одоо ард түмэнд очих ёстой зээлийн тухай шууган гараад хариуцлагын тухай яригдахаар л ASEAN гэдгийг монтажлаад цаанаас нь мөнгө төлөөл тодорхой байгууллагууд санхүүжүүлээд ингээд шуугуулад эхэлдэг нэг ийм утгагүй байдал байгаа. Тийм учраас энэ дээр бас ер нь нэг тайлбар өгчих нь зөв байна. Энэнийг бол нохоод барьдаг мод гэдэг шиг тэр ASEAN-ийн тэр одоо үйл ажиллагаа явсан юм бүхнийг бол барьж хүүгээд бол энэ нэг тийм цаашдаа бол амжилт олохгүй шүү гэдгийг ер нь хэлчихэн зөв байхаа л гэж ингэж бодож. За нэг хэдэн зуун машин авсан гэнэ нэг бахан шуугсан ярьсан. Уг нь эхлээд тэр ASEAN-ыг зохион байгуулах гэж байгаа тэр ажлын хэсэг гаднаас ирдэг хүмүүсийн чинь шаардлага өндөр. Тэр одоо өндөр дээд хэмжээний хүмүүст маш өндөр одоо хамгаалттай дээр нь хуйгалсан за тэгээд чанартай гэдэг ингэхээр чи нөгөө мундаг брэндүүдийн машинуудыг ав гэж бас шахаж ирсэн. Мэдээж бидэнд тийм мөнгөд бидэнд тийм боломж байхгүй. Тэгээд оруулаад ирсэн аж ахуй нэгжиж байхгүй. Бүр явж бид нар ASEAN-ийн үйл ажиллагаанд зориулж ямар машин авсан бэ гэхээр Purus авсан. 51 Purus авсан шүү дээ. 51 Purus аваад тэгээд 51 Purus-ээ дараа нь ASEAN өнгөрөнгөө тэр үеэр 4-5 хоног тэр одоо ASEAN-ийн үйл ажиллагаанд хэрэгжилж унуулаад ASEAN өнгөрөнгөт хамгийн шаардлагатай байгаа манай цагдаагийн байгууллага эргүүлийн цагдаа, замын цагдаа хоёр л бүгд очсон. Хэрвээ тэн дээр санаа зовоод байгаа бол одоо тэдний хойноос очиод сурвалжлаа. Ер нь энэ авсан газрууд тэр одоо ASEAN-ийн үеэр техник хэрэгсэл авсан байгууллагууд тэр үед надад хүртэл үзүүлээл одоо хэвлэл мэдээлэлээр гарч илээсэн манайх ийм өндөр түвшинд хүрлээ, ийм сайхан боллоо, ийм техник хэрэгслээр хангаглаа гэдээ ярьж исэн. Одоо тэр хүмүүс уг нь ярьж тэр тайлбар өгөх хэрэгтэй байгаа юм л да. Тэгэл тэр 51 Purus нь очисон газараа л очисон юм байна. Тэгэхээр ийм зүйл болсон. Тэнд одоо машин идээл ASEAN дэрсэн тэр том автобус идээд байх ийм юм байхгүй. Ер нь бол хэрвээ ийм муухай юм хийсэн бол энэ баригдана. Монгол гэдэг бол иргэний хяналт өндөртөө ийм газар шүү. Энэ албан тушаалтнууд тандад хэлчихэд энэ бас зүгээр байна. Ер нь иргэний хяналт өндөртөө. Та нарын гიშгсэн буруу гიშгсэн тэр үйлдэл бол илэрэн шүү гэдгийг бол албан тушаалтнууд ойлгож явах хэрэгтэй. Иргэдээсээ айж явах хэрэгтэй. Имэж явах хэрэгтэй гэдгийг бас энд давхар хэлэх нь зөв байх гэж ингэж бодож байна.
Тэр одоо ийм дарга тэр хэвлэлийн албаны ийм дарга одоо ийм мөнгө идсэн гэж юу яадаг. Олон улсын хэвлэлийн алба гэдэг юмыг одоо байгуулах хэрэгтэй болсон. Олон улсын хэвлэлийн төв гэж нэрлэдэг. Тэр 50 хэдэн орны өндөр дээд хэмжээний зочны уулзалт гэдэг чинь маш том юм байл л дээ. Нэг үе чи улс төрийн олимп гэж ярьдаг байлаа шүү дээ. Тэгэхээр олон улсын хэвлэлийн төвийг байгуулан дахиад хугацаанд шахагдсан. Олимп авж байгаа улс орн бол 2 3 хугацааны өмнө авдаг. АСЕАН бол тэр авсан өдрийнхөө маргаашаас эхлээд ажил нь эхэлдэг. Тэр 2 жил дотор ажиллаа хийж дуусгах ёстой. Тэгэхээр тэр хооронд Монголынхаа нэрийг хугалж ингэж сууж болохгүй. Тэгээд нөгөө АСЕАН-ийн одоо эхний уулзалт болж байгаа газар тэр зочд буудлал гээд ингэж хүрээд ирсэн чинь тэнд хэвлэлийн төв байгуулах байр байхгүй, ийм газар байхгүй. Энд байгуулах боломжгүй. Манад зүгээр ингээд гараж хийх гээд гараашаа ингээд бариад нөгөө байшингаа бариад явж байгаа. Гараж хийх гээд ингээд одоо явж байгаа энэ гаражийн зай талбай л байна гэж. Тэгээд олон улсын хэвлэлийн төвийг тэр Шангри-Ла зочд буудлын гараж дотор хийсэн шүү дээ. Тэр нь хан дээр нь одоо цаас мас наагаад зарим нэг дээдлэл малын битүүлээчгүй. Тэр одоо турбаа явж байгаа усны систем нь харагддаг. Тэгээд тэрний наагаад тэгээд тэр мэрэгжлийн улсууд нь хийгээл олон улсын хэвлэлийн маш сайхан төв болсон. Одоо эргээд гараж л байна. Тэгэхээр тийм зүйлээс сулгайхийн, тийм зүйлийн дундуур орн буруугаар юм зарагдана гэж байдаггүй юм дөө. Тэгэхээр ийм уур амьсгалаар бүгдээрээ зүтгэж хийх гэсэн. Одоо манай хэвлэл мэдээллийнхэн дээр бичээд янз бүрээр одоо байгаа тэр улсууд бол бүгдээрээ л мэдж байгаа дөө. Уг нь тэнд өөрсдөө оролцоол ийм юм дундуур явж гээл бүгд л хамт бахархаал ингээл явж исэн л улсууд байна. Тэр тамгын газрын удирдлагч гэдэг юм уу хотоос ажил хариуцсан улсууд байгаа. Дээрээс нь тэнд үндэсний хороо гэдэг байсан. Тэр хүмүүс бол үндсэн ажилласаа гадуур одоо энэ олон ажлуудыг хийж байгаа хүмүүс. Би хөвдөө миний баг дотор одоо тэр нэг долоодог өрдөг гэдэг нэг ярьдаг. Би тийм үг хэрэглэх дурггүй. Лавл миний эргэн тойрон тийм долоодог хүн байгаагүй. Дандаа л ажиллаа бүтээч хиймсэн, юмаа хийч хиймсэн гэсэн тийм л хүмүүс байсан. Энэ АСЕАН-ийн үйл ажиллагаан дээр бол тийм л сэтгэхгүйгээр зүтгэсэн шүү. Тэр 7 гэдэг чинь дээр нь байгаа тэр дарга цэргээсээ л болдог байх. Тэр хүн тийм одоо сэтгэхгүйгүй, тийм хандлагагүй байхад хүмүүс бол хүмүүсийн тэр харилцаа үйл ажиллагаа бол шал өөр болоод явчихдаг. Тэгэхээр тиймэрхүү байдлаар ажил хэргийг бүтээн Монголын мань нэр хэрэг гарах гэж юм гэсэн ийм чиглэлээр тэгээд үндсэн ажлынхаа хажуугаар нойр цаг хугацаа тэр нэрв тэр бүх юм гаргаж хугасалж ингэж л зүтгэсэн юм байгаамаа гэдгийг бас энд хэлхэн зөв байх гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр тэр ажил хариуцсан хүмүүс өнөөдөр 9 мэнд байгаа. Тэр хүмүүс тайлбараа гарч ирээд өгчих юм боломжтой гэж би хөвдөө бодож байгаа. Үнэхээр хөвдөө юм завсцсан тэр нь илрээд хууль хяналтын байгууллага тогтоогоод ингээд юу яхад бол тэр бүхнийг бол хамгаалаад байх шаардлагагүй. Ер нь энэ асуудал дээр нэг хөндлөнгийн аудит оруулаад хөндлөнгийн дүгнэлт шаардлагатай бол гаргуулчмаар байна. Заавал нэг тийм улс төрдсөн тийм юм баймааргүй. Тэр аудит гэдэг бол тэр шилэн данс гэдэг юм уу тэр бүхэнтэй энэ одоо зүйлийг хянаад өдөр бүхэн мэдээлээд явж явах хэрэгтэй юм л да. Манад аудит тэгж ажиллаж байна уу юу? Харин манай иргэд хяналттай хурц хараатай байгаад нь бол би их баярлж явдаг. Дахиад нэг жишээ АСЕАН-ийн хөшөө гэж ярьдаг. Ажлын хэсэг ажиллаа хийгээд та нар ажиллаа хийсэн бол хийсэн шиг хийгээд тэгээ тайлангаа тавиад тэр цаас бичгээ үлдээгээд явах ёстой гэдэг ийм л шаардлага тэр үед тавьж ирсэн. Тэгээд ажлын хэсэг ажиллаа хийгээд дуусахдаа ерөөсөө ийм том хэмжээний уулзалт боллоо. Бараг л 800 жилийн өмнө Аз Европ ТV-г Монгол нэгтгэж явсан. Одоо бол Аз Европ ТV-ийг авчирж уулзууллаа гэж тэр үед ярьдаг байлаа шүү дээ. Тэгээд энэ нь одоо том үйл явдал. Энэ хэдэн зуун жил дүр дагавар гарах энэ үйл явдал энд одоо юм үлдэх ёстой гэж. Тэгээд энэ хөшөө тэнд чинь АСЕАН-ийн тэр уулзалтанд ирсэн хүмүүс гарын үсгээ зурсан шүү дээ. Тэр гарын үсэг зурдгийг бол Австралид АСЕАН-ы дээд хэмжээний уулзалт CNN-ээр гарч яхад би нэг харж байгаа санаа авсан. Тэгээд тэр нэг дугууруулж байгаа Монголын одоо тэр уламжлалаар далбааг тавьж байгаа гарын үсэг зурулсан. Тэгээд тэр гарын үсэгтээ тэр Аз Европын тэр бэлэгдлийг оруулсан тийм нэг одоо дурсгал үлдээл гэж ажлын хэсэг яриад тэр хөшөөг хийсэн байна. Ер нь бид нар жаахан урт харах хэрэгтэй. Дараа нь тэр улс төр ч юм уу тэр өндөр дээд түвшний төр засгийн тэргүүний тэр одоо зэсэн дээр тэр гуйл тэр хүрэл дээр үлдээсэн ганцхан гарын үсгч байж магадгүй. Тэр хүмүүсийн үр хойч тэр одоо улс орон ард иргэд дараа нь жуулчин татах хамгийн чухал зүйл байж магадгүй. Би зүгээр АСЕАН байтугай АСЕАН-ы дээд хэмжээний уулзалт хийсэн Өмнө Солонгост байж идэг юм лээ. Бусад оронд байж идэг. Бүр тэр хотхноор нь хадгалаад үлдээсэн. Жуулчны газар болгоод үлдээсэн. Энд одоо тэр Оросын холбооны улсын ийм хүн ирээд байрлаж исэн. Энд Хятадын ийм дарга байсан. Энд Японы, энэ Германы гээд
Тэгээд тэр байшингийн хадгалаад үлдсэн. Идсэн уусан хоолыг бүр ингээд тусдны юм хуунцар юмар хийгээд тавьдсан. Ингээл харуулаад жуулчны газар болгоо суусан сандлын хүртэл нэрийн тавиад аваад үлдсэн л байдгийн юм лээ. Монголд бол тех боломж байхгүй. Бидний сэтгэхгүй бидний соёлчин бол арай өөр юм. Гэхдээ бид нар бол одоо нэг үндсэн ололт бас нэг ололт гэсэн юм аваад үлддэг ийм чиглэл рүүгээ явах л байх л да. Тэгээд нэг ганц хөшөө тэнд үлдсэн тэр ажлын хэсэг тэр одоо тендер энтрээ зарлал хийсэн гэж ярьдаг. Сүүлдээ нөгөө авчрах гэсэн зардал мөнгө олдохгүй байна гэд асем сан гэж тэр нөгөө аж ахуйн нэгжүүдээс бас хандин мөнгөөр бүрдсэн ийм төсвийн мөнгө ерөөсөө ороогүй нэг сан байсан. Тэндээс зарим зардал нь гарч ийн гэж ингэж л дуулддаг л байсан юм л да. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд шүү. Тэнд нэг мөний чөлөө, нэг инх тавины чөлөө, нэг хонх гэдэг нэг юм одоо байгаад байдаг гэсэн тэрнийг холдуулаад заавал тэр одоо юмны юм байж ирснээс энэ одоо хөшөө байсан дээр гэл тэнд л одоо байрлуулсан тэр хотын хурал бүх шийдвэр нь гарсан. Засгийн газар шинээр гарч ирэл шинэ ерөнхий сайд хотын шинэ удирдлага гарч ирэл хүлээж аваад ингээд явж ирсэн зүйл шүү дээ. Бүгдээрээ энэнийг сайн мэдж байгаа бахал гэж би бодож байна. Тэгэхээр ер нь бол асайн бол энэ үеийнхэн одоо өнөөдөр бид нар цуг амьдарч байгаа энэ Монголын энэ үеийнхний одоо бас нэг Монголынхаа нэрэн дээр оруулсан том хөрөнгө оруулалт, том бүтээн байгуулалт, Монголдоо зориулж босгосон том хөшөө гэж ингэж хэлж болно л да. Асаймын тэр 52 гишүүн оронд нэг удаа хурал 2 жилд нэг болоод явдаг гэж бодоход Монголд эргээд асайн бол 100 жилдээ зохион байгуулагдахгүй. Тэгэхээр 100 жилд нэг удаа хийсэн, 100 жилд нэг удаа хийхдээ монголчууд нэрээ бүтэн аваад гарсан ийм том үйл ажиллагаа байдаг. Мөнгө буруу зарцуулсан бэлэг энтер гэж ярьдаг. Тэнд нэг балал гадагшаа Япон захиж нэг бал хийлгсэн. Манай чинь бал үзэг хийдэг газрууд байдгүй бах. Тэгээд тэр бал нь чанартай байх үүднээс, тэгээд тэр нь үлдэх үүднээс тэр модон ишин дээр нь бүр асайн Монгол гэж бичээл сийлүүлэл ингэж хийсэн. Бусад тэр одоо морь мал, имэйл хазаар, тэр дээл ховцос, тэр ноолуурын бүтээгдэхүүн одоо тэр зураг хөрөг гэл ингээл явдаг. Тэр бүхэн бол монголчууд л дотроо хийсэн. Маш их гар татчиж хийсэн. Зураг гэхтэл тэр хадны одоо олон мянган жил болсон хадныхаа зурагнаас яг хэвээр нь буулгаад монголчууд ийм мундаг түүх соёлтой, ийм гайхамшигтай үзэх юмтай орон байгаа гэж байгаа л нэг зураг бид нар биелгэлж ийсэн. Тэр адуу морин бол тэр одоо Монголдоо л үлдсэн байгаа. Тэр хүмүүс нь сайхан нэр өгөөл явсан. Одоо нэг ярьдаг нь би Монголд морьтой хүн, Монголд миний морь байгаа гэл ингээл ярьдаг. Харин тэр одоо морь малыг харж байгаа хүмүүс л ер нь сайн харж харилцаа холбоотой байх явдал бол их чухал. Тэр газрууд нийлүүлээ, тэр оруулж ирэхдээ дундаас нь мөнгө завшина гэдгүйсэн тийм юм ер нь л байхгүй дээ. Хоолны тухай бас их ярьдаг. Тэгэхээр бид нар тэгэл асамд хоол нийлүүлгээл ингэх юм бол хүн бүхэн л нэг бууз хийгээл нэг хууршуур хийгээл бариадгүй тэрэн дотор чанар нь ямар байх вүлээ мэдээж тийм боломж ч байхгүй. Тэгэхээр ерөөсөө маш урт одоо тийм food court гэж юм байгуулсан шүү дээ. Тийм юм байгуулаад тэгэл хоёр талаар нь тэр хоол унд Монголдоо хийдэг Монголынхаа бүх бүтээгдэхүүнийг гаргаал тавь. Хүн ирээд аваад танаа хоолыг аваад идэх юм бол хүн ирээд аваад танаа ундааг аваад уух юм бол гүйцэтгэлээр нь санхүүжүүлээ гэж. Тэр нь хамгийн зөв болсон. Тэгэхээр хамгийн чанартай хамгийн сайн юм аа хийж ирдэг. Тэр идсэн хоолоор нэг хүний идсэн хоол нь бол харин тэр мөнгийг гаргасан. Энд бол муу хоол өглөө, муухай юм өглөө гэх тэр хүний сэтгэлд үлдчих юм бол Монголын нэрэнд үнэхээр муу. Тийм учраас бид нар нэг зочилж байгаа учраас нэг хоол ундаа өгөөд явуулах ийм сэтгэхгүй бол байх ёстой л гэж бодсон. Тэр зохион байгуулалт, тэр үйлчлэгээ бол ер нь бүх газараас сайн юмыг бодож авсан учраас тэр асемын чинь нэр хүнд бол тийм өндөр гараад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр дундуур би нэг явж үзсэн. Тэгэхэд хоол идчихсэн тэр гадна дотны тэр 2-3 мянган хүн эргэж хараад алга ташаа шуугилдаа сүйдүүлж ирсэн. Хоол идж байгаа хүн алга ташна гэдэг бол бас л өндөр сэтгэгдэл үлдэж байгаа нэг л ийм л хэлбэрэлд. Асемыг эхэлж авахд үнэхээр зүрх алдмаар ийм зүйлүүд байсан шүү. Тэгэхэд зориглоо л авсан. Хамгийн гол нь бид нэр өөртөө итгэсэн байхгүй. Бид чаднаа, бид хийж л таар. Монголчууд ийм юм хийх цаг болсон гэл. Тэгэл тэр улс төрийн олимп гэдэг тэр 2 ТV-ийн уулзалт хийдэг тэр зүйлийг л тэр маргаашаас нэхлээд өдрөнд тоологддог тэр хугацаанд шахагдсан тийм зүйлийг ард яваал гарсан да. Тэгэхээр ингэж одоо хийж ингэж хийгдсэн ийм зүйл шүү. Ингэснээр бид нар тэр зочин хүлээж авах
бусдыг хүлээж авах, энэ чадвах, энэ дэдвүтс, энэ юмнуудаа үлдээсэн. Ер нь асемээр бий болсон зүйл бол тухайн байгууллагуудаа үлдсэн, тухайн хүндээ үлдсэн, сурсан эрдэмийн тухайн хүндээ үлдсэн. 30-аад мянган хүн сургалтанд хамрагдлаа л гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс оролцсон хүмүүс энэ миний нэр хүндийн хэрэг байл. Одоо тэр олон мянган залуучууд тэр CV тэр намтар дээрээ бичдэг шүү дээ. Асемийн тэр одоо үйл ажиллагаанд би ингэж оролцож байсан. Аз Европын дээд хэмжээний уулзалтын үеэр би орчуулагч хийжсэн, би үйлчлэгээний үйл ажиллагаанд оролцож байсан гэд бичдэг. Энэ бол тэр хүмүүсийн насны бахархал. Хаан ч очисон гэсэн Асем гэдэг нэрийг мэднэ. Тэгээд чи тэр Асемтэй гэж ажиллаж исэн юм уу гэдэг. Тэр үнэлгээ бол зүгээр нэгж хүн дээр аваад үзэх юм бол асар том хөрөнгө оруулалт, асар том боломж байна. Тэгээд Асемийн үеэр гарсан муу юм хүртэл Монголын нэрэн дээр сайн болж наалдчихсэн шүү дээ. Тэр Асемийн 2 хоног болоход 2 өглөө дэлхийг дөргөөсөн 2 үйл явдал болж ирсэн. Нэг нь Францын Ниц гэдэг хотод тэр 70 орчим хүнийг одоо дайрсан, машинаар дайрч одоо амь насын сүйтгсэн ийм аимшигтай одоо гэмт хэрэг террорист халдлага гарсан. Тэгэл тэр нөгөө бүх одоо удирдлага тэр Европын хүмүүс энд байж байгаа Европын удирдлагууд. Тэгэл Монголын Улаанбаатараас ярьж байна. Монголоос ярьж байна гэл тэр бүх юм дэлхийн нийтээр цацагдсан. Тэр үед бүр тусгай тэр нөгөө компьютерийн онлайн дээр ажилладаг, бүртгэл хийдэг, хяналт тавьдаг улсууд Монголын нэр тэдэн тэр бум удаа гэж. Тэр дэлхийгээр тэр олон давталтыг ингээд аваад үсгээр сошиал медиа энэ төр орохоор тэр бум хөрчтгөл байх нь л дээ. Гэтэл маргааш нь дахиад нэг муу үйл явдал. Гэхдээ тэр Монголын нэрийг дэлхийд гаргах талаас нь бол сайн л болж ирсэн. Нөгөө түүхэд төрийн эргэлт гардаг. Төрийн эргэлт гарахад өглөө нөгөө Эрдэган олдож яана олдохгүй байна гэж ерөнхийлөгчийн тухай ингэж баахан яригдсан. Тэгээд энээс болоод Улаанбаатараас ярьж байна. Улаанбаатарт хэлж байна. Улаанбаатарт болж байгаа Асемд манай тэр ерөнхийлөгч оролцож байгаа, манай канцлер оролцож байгаа гэл ингээл явдаг юм байл. Тэгээд энэ бүхэн бол ерөөсөө Монгол тэр 2-3 Асемийн өдөр бид нэр хичнээн мянган сая доллар зараад ч хийж чадахгүй тийм сурталчилгааг бид нар Монголынхаа тухай хийсэн. Монгол гэдэг нэр Монгол улс ард түмэн бий болсон цагаас дэлхийд хамгийн олон удаа давтагдсан өдрүүд бол тэр Асемийн өдрүүд байсан юм аа. Тэгэхээр энэ бол асар том хөрөнгө оруулалт, асар том ийм одоо зүйл байгаа гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь энэ тухай хардлаа, бодлоо, муу зүйл хэллээ гэд би хэнтэйч одоо маргаан хийдэггүй, би хэнийч дууг хордоггүй, хэнийгч барьж аваад шүүх шоронд руу хөөдөггүй. Энэ цаашдаач би ийм байх болно. Харин над руу хандж байгаа тэр хандлага бол тийм байгаасаа гэж боддог. Мэдээж хүн одоо зохион байгуулалттайгаар муу юм бодно, зохион байгуулалттайгаар хардна, төлбөр аваад муу юм бодож хүний нэр төрийг гутаах гэж муу юм хийнэ гэдэг бол сайн зүйл биш л дээ. Би тэр зүйлийг бол мэдээж хорж зогсоож чадахгүй. Одоо тэр бол яа их хөдлөл гэж ингэж л бодож байгаа. Гэхдээ би хүмүүсийн тэр эрх, ил тод байх, хүмүүс тэр уур бухимдал хардсан ч гэсэн, гүтгсэн ч гэсэн ил гүтгэжээдэг, дураараа гүтгэжээдэг тэр Монголын тэр эрхийг, Монгол хүний тэр эрхийг бол би өргөлж хүндэтгэж явдаг. Одоо бүгд л шилэн бай гэж хэлээл, дансаа ил болголоо гэж хэлээл айгүй бол хүмүүсийн үзэл бодлоо илэрхийлэх эрх рүү халдах гээд байгаа. Тэгэхээр тэр шилэн гэдэг бол эргээд иргэдийнхаа тэр хардах, тэр илэрхийлэх мэдэх эрхийг хүндэтгэх гэсэн үг шүү. Хамгийн эхний үсэг нь тэр юм шүү гэдгийг бас энэ дарга тэр янз бүрийн юм ярьж байгаа хүмүүс бол ойлгох хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тэгэхээр ер нь нийгэмд удирдах байгаа хүмүүс дарга нар сайн дураараа дэвшил хийнэ гэж байдаггүй. Сайн дураараа дутагдлаа засна гэж байдаггүй. Ард түмэн шахаж шаардчаа засдаг юм. Ард түмний хараа хяналт байж нийгэм урагшаа явдаг. Тийм учраас энэ хараа хяналт, энэ шахалт шаардлага, энэ хүмүүсийн хоорондын хилцэж байгаа энэ хилцүүлгийг бол би үргэлж дэмждэг. Тэр удирдах хүн ичжээж, тэр суудал сандал нь хөдөлж ганхах тийм нөхцөл бүрдсэн үед л нэг гараа хөдлөх гэдэг. Тэгэхээр ер нь улс орон хэдий дэвшдэг вэ гэхээр нийтлэг ололтоо хамгаалах хэрэгтэй. Асем гэдэг бол бидний үед л хийсэн монголчуудын нийтлэг олсон ололт юм байнамаа. Тийм учраас энэнийг сайн талаас нь харчих хэрэгтэй. Муу талаас нь харж болно. Нэрийг гүтгэх унгах талаас нь зохион байгуулалттайгаар харж байгаа бол одоо тэрнийг хориглох харахгүй. Сайн талаас нь гүн чинь юу авчирсан бэ гэдэг талаас нь харахад бол бас юм харагдана. Хоёрдугаарт нь хэрвээ чи алдсан бодвол энэнийг сургамж болгоод дахиад тэр сургамжаа хууль болгоод тэгээд түүнийг тогтолцоо болгоод хэрэгжүүлээд аваад явах хэрэгтэй. Тэр гаргаж байгаа тэр алдаа гараад байгаа тэр цоорхоо нүхийг л хаах ёстой л гэж хэлэх гээд байна л да. Тэгэхээр энэ шийдвэрийг хоёр талаас гаргадаг.
Ард түмэн шүүмжилдэг, шуугдаг, нөгөө талд нь шийдвэр гаргахчаад заавал энэ чиглэл шийдвэр гаргах ёстой. Ингэж сургамж авсан гэж үзэн шүү. Төрийн сургамж гэдэг бол шийдвэрээр илэрдэг юм шүү гэдгийг дахин хэлье гэж л ингэж бодож байна. Би зүгээр боддгийн тэр ASEAN-д оролцсон дарганаар өөрчлөгдөж болно. Тэр том төрийн удирдлагууд өөрчлөгдөж болно. Гэхдээ тэр ирсэн хэвлэлийнх нь, тэр арын албаных нь, тэр мэрэгжлийн хүмүүс, тэрэнд оролцсон залуучууд олон нийтийн тэр бодол үлдэнэ. ASEAN-ийн үйл ажиллагаанд одоо Монголд ASEAN-тай холбоотойгоор тэр үед 2014-өөс 16 оны хооронд 5-7 мянган хүн ирлээ гэж ингэж ярьж ирсэн. Тэр хүмүүсийн сэтгэлд Монголын тухай оруулсан тэр ойлголт бол үлдсэн байна. Энэ бол Монголын хувьд бол маш том хөрөнгө оруулалт. Тэр улс орнуудын хэвлэл мэдээлэлээр гарсан Монголын тухай яригдсан сайн зүйлүүд бол хамгийн чухал зүйл байдгиймаа гэдгийг бас энд хэлэх хэрэгтэй. Монголын талаас л тэр 30-аад мянган хүн гэдэг бол асар олон одоо ийм хүн оролцсон шүү дээ. Тэр хүмүүс бол Монголынхаа нүрийг төлөлгүй, Монголынхаа нэрийг хугалалгүй аваад гарсан. Монголчууд чадсан. Ер нь хүмүүс оролцоод ирэхээр л юм бүтдэг юм дөө. Би үүдээ тэгж боддог. Хүмүүс оролцоод ойлгоод ирсэн сайн юм болвол амжилт болдог, амжилтанд хүргэдэг. Тийм учраас ард иргэд маань шүүмжлэхтэй, хяналт тавихтай ч олуула оролцож явах хэрэгтэй. Нэг муу юм боллоо гэхэд дээр үед бид нэг цуглаан хийх гээл яддаг байсан. Одоо бол фэйсбүүкээр дамжуулаад, одоо бол Instagram, одоо бусад одоо тэр зүйлүүд, тэгэл Twitter тэр бүхнээр дамжуулаад харилцахад бол бүгд байна штэ. Тэгэхээр энэ боломж бол бүгдээрээ байгаа. Тэгэхээр аливаа энэ үйл ажиллагааг одоо зөв болгох ажил бол хоёр талаас нь явдаг гэдгийг энд нэмж хэлье. Тэгээд тэр ASEAN хийсэн 100 ер нь манай хүмүүсийн сэтгэгдэл үнэхээр сайхан үлдсэн байсан да. Тэр анхны сэтгэгдлэр нь хуурдгуу гэдэг үнэн л юм байлээ. Би тэр 100 хөдөө явж байхад ингээ малчтаа, залуучуудаа, хөгшин хөвөө зөндөөл улсуудаа уулзж байсан. Тэгэхэд надад хандаал бүгд тэгж. Гэхдээ ASEAN гэж нэг сайхан юм боллоо. ASEAN гэж мөн сайхан арга хэмжээ боллоо шүү. ASEAN гэж ямар сайхан юм бэ гэд бүр тийм нэр өгцөө одоо нэг тийм наадам гэдэг шиг одоо нэг тийм нэр өгцөн. Тэгээд манай жирийн иргэд бол үнэхээр сайхан одоо сэтгэгдэлтэй сайхан сэтгэлтэй үлдсэн байсан. Энэ бол Монголын нэрийг сайнаар гаргасан үйл явдал боллоо гэдгийг ойлгож ингэж хүлээж авсан ийм л зүйлтэй. Тэгэхээр бас энэ өдрүүдэд Монголын үндэсний бахархал болж байгаа. Манай эзэн богд Чингис гэдэг бол Монголын ард түмний Монгол хүн бүрийн хаан бахархал шүү дээ. Тэгэхээр тэнд бүтээжсэн, хийжсэн тэр зүйл, тэр үлдсэн юмыг монголчууд олсон ололтоо бид нар бахархаад нийтийн амжилт болгоод явсан. Тэнд арга нь янз бүр байсан байж магадгүй. Ихтэл бид нар тэр том өрн байгуулж, тэр ажлыг хийж ингэж явж байхад бид нар дандаа сайн талаас нь харахыг хичээдэг. Тэгэхээр тэрнийг ингээд сайн талаас нь харахад сайхан харагддаг. Монгол хүн бахархмаар харагддаг байхгүй. Бусад хүн муу хэлж болно. Гэхдээ монгол хүн бахархмаар тийм мууч байсан гэсэн монгол хүн бахархаад ирэхээр эргээд сайн болгочих тийм зүйл байдаг. Тэгэхээр ASEAN бол нэг тийм зүйл л дээ. Монголын бахархал дээр нэмэх боломжтой юм зүйл байгаа. Ингээд та бүхэнд бүгдд нь одоо Монгол бахархлынхаа өдрийн мэндийг хүргэе. Зарим нэг зүйлээр маш олон зүйлээр над руу хүмүүс ханддаг. Зарим нэг зүйлээр шаардлагатай үед гарч тайлбар өгч та бүхэнтэйгээ ингэж энэ мэдээллийн энэ боломжийг ашиглаад ингэж харилцаж явах юм хэрэгтэй байх гэж ингэж бодож байгаа. Тэгээд монголчууд маань бүгдээрээ нийлээд нэгдээд хяналтаа тавиад иргэнийхээ үүргээ хэрэгжүүлээд төр засаг нь иргэнийхээ эрхийг хүндэтгээд ингэж явах юм бол Монголын зам гэрэлтэй байгаа гэдэгт би итгэж байгаа. За их баярлалаа.